Тэнгэр нэргэж тэнгис ширгсэн ч бид найзууд, хазгай гүшгэж халтарч унсан ч бид найзууд, харин даа шатаж хагсаж нийлсэн ч бид найзууд, холын хол сурхаар утсан ч бид найзуудаа. Сайхан инээмсэглэлээрээ ирээдүгээ гэрэлтүүлж, сарвуулах ухаанаараа зоригтой тэмүүлж, ууж ус сэтгэлээр алцсны гинэрч, уйрал хайраараа орчлон зөөллөж аваарай миний найз гэд. Хайртай найз аз заяадаа олонсын эмгтээчүүдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг хүргэе. Дархан бэрээр өргөмжлөгдсөн тань халан баяр хүргэе. Хөдөлмөрч тусархагч чамаараа найзууд нүргэлж бахархаж явдаг шүү. Найзыгаа гомдоож исэн боловчлаарэ. Муудаж сайнцсан ч үргэлж л найзууд хിവэрэ байх болно гэд. Найз энх эрдний гэр бүл, ган толгын гэр бүл, хань Оюнбаатар гурван хүүгийнхэн зүгээс сэтгэл хөдлөл уламжилж байна. За бүх найзуудаа бүгдэнд нь баярлалаа. Бүгдэнд нь эмгтээчүүдийн мартын амын баярын мэнд төргий. Хай бас хандаа баярлалаа. Гурван хүүдэд баярлалаа. Сэтгэл аяга өндөр ээ. Мэдээгүй ажилласаа бууж ирээд байжээ байжээ одоо очих чийл гээд талаар гахаад замаар алхаа явж гинэ би гэдсэн ч анх тийм байсан. Баярлалаа бүгдэнд нь. Бүгдэн хайртай шүү. Манай найзууд айгүй мундаг тусарх уу. Найзууд бидр олон жил олж нэслэд тий. Тэгэд гэр бүлийн найзууд бүгдэнд нь хайртай шүү. Хэлээ. Ханда хайртай шүү. Гурван хүүхдэд хайртай шүү. Баярлалаа гэж хэлээ да. За энэ цагшааныг ашиглаад бас хайртай дотны хүмүүстээ бас баярын мэдчилгээ хэлж байна. За бүгд хамаатан садан адам ээж бэрэгч тэртээ бүгдэнд нь Монгол эмгтээчүүдийн мартын 8-ны баярын мэнд төргий та. За баярлалаа та. Эрүүлэнх байгаарай. Урт удаа наслаарай. Сайхан баярлаарай. Таадчихсан баярлалаа. Сайхан баярлаарай. За мөн танд Монголын эмгтээчүүдийн баярын мэнд төргийа гэж ханаас болон найзуудаас бэлгийн бэлэг уламжилж байна. За энэ сайхан баярынхаа өдөр найзуудтайгаа хамт тэмдэглэж байгаа шиг тийм. Баярлалаа. Өстө мэдсэн гоо. Өстө мэдээ баярлалаа. Эндээ хэрдээ шүү. Өстө мэдсэн гоо. Найзуудтай баярлалаа. Өстө мэдээгүй байлаа. Зөв найзгаа баярлалаа. Тахан бэр олсонд нь баяр үргээд. Яг баяраар нь очиж чадаагүй болоод тэгээд өнөөдөр яагаад баярлах гээд ирсэн. Тэгвэл гүй толгоончлаа өөрөө юу ч мэдээгүй би. Тий. Баярлалаа. За баярлалаа. Сайхан баярлаарай. Сэтгэлийн бэлэг нэвтрүүлгээр дамжуулан хайртай дотны хүндээ бэлэг барах цэцгээ тунамлаг ардан цэцгийн дэлгүүрээс 10% хөнгөлөлттэй үнээр аваарай.